2023-аас 2024 оны хичээлийн жилд Оюунлаг сургуулийн 1-р ангид элсэн суралцах сурагчдад зориулсан бэлтгэл ангийн бүртгэл эхлэхэд бэлэн боллоо. Оюунлаг сургуулийн сүүлийн жилүүдийн амжилтаас дурдвал 2019 онд 9-р ангийн сургалтын чанарын үнэлгээгээр улсад 1-р байрах, элсэлтийн ерөнхий шалгалтын дундаж онооны үзүүлэлтээр улсад 2019 онд 2-р байрах, 2021 онд 1-р байр, 2022 онд 1-р байр, 2022 оны Лего робот тэмцээний үндэсний аварга баг. Жил бүр 12 дугаар анги төгсөгчид маань олон улсын IELTS, TOEFL, SAT-гийн шалгалтуудаа амжилттай өгч гадаадын их дээд сургуулиудад элсэн суралцах тэтгэлийн хэмжээ 10.2 тэрбум төгрөг түүрсэн зэрэг тогтвортой амжилтуудыг үзүүлсээр байна. 1-ээс 12 дугаар ангидаа бусдыг сонсох, ойлгох, өөрийн үзэл бодлоо илэрхийлэх, харилцаа, хандлага, зан төрхийн эерэг ур чадваруудыг эзэмших, сэтгэл зүйд тулгуурласан нийгэмшүүн олон улсын Positive Action Second Step хөтөлбөрийг карьер хөгжлийн төв мэргэжлийн сэтгэл зүйчдийн багаар удирдуулсан хамт олон хэрэгжүүлж байна. Оюунлаг сургуулийн өөрсдийн 23 жилийн туршлага дээр бий болгосон тусгай сурах бичиг шигшмэл хөтөлбөрүүдээр хичээллэх боломжийг олгохын зэрэгцээ. 1-р ангиас англи хэлийг гадаад болон монгол багшаар математик сонгон STEAM AR сургалтыг мэргэжлийн багш нараараа, 2-р ангиас 3D принтер, график дизайн, AR VR сургалтын хөтөлбөрийг, 4-р ангиас мэдээллийн технологи, 6-р ангиас хятад хэлийг өөрийн сургуулийн тусгай хөтөлбөрийн дагуу үзэж судална. Сурагчдын шинжлэх ухаан 68 нэр төрлийн дугуйланд 2 дугаар ангиас эхлэн үнэ төлбөргүй хамрагдан суралцна. Оюунлаг сургууль нь 2017 оноос эхлэн Smart School Innovation төслийн хүрээнд мэдээллийн технологийн дараах таван үндсэн шинэчлэлийг хийсэн боловсролын салбарын анхдагч хамт олон билээ. Үүнд LMS буюу сургуулийн үйлчилгээ, сургалтын ухаалаг платформ талбар, эцэг эх сурагчдад зориулсан аппликейшн, gamification буюу алгоритмд тулгуурласан боловсролын тоглоом, туршилт судалгааны арга зүй бүхий программууд, мэдлэг ойлголт бодит байдлыг таниулах виртуал орчин үүсгэх AR ба VR технологи бүхий хоёр танхим, насны онцлогт тохирсон програм хангамж бүхий 3D принтерийн хоёр танхим, мэдээллийн технологийн Macintosh, Windows үйлдлийн систем бүхий дөрвөн лаборатори, роботод суурилсан коучлал програмчлалын хоёр үндсэн лаборатори, анги танхим бүрийг өдөр тутмын сургалтанд ашиглах орчин үеийн програм хангамж бүхий 86 инчийн ухаалаг дэлгэцийг бүрэн нэвтрүүллээ. Сүүлийн үеийн техник технологийн шийдэл бүхий ухаалаг ая дуухтай аюулгүй орчин улсдаа сургалтын чанар амжилтаараа тэргүүлж буй Оюунлаг баг хамт олон та бүхний үр хүүхдийг хүлээж байна. Бүртгэл 2023 оны 3 дугаар сарын 18-наас 23-нд дуустал цахимаар явагдана. Бүртгэлд хамрагдсан сурагчдын танилцах хичээл, асран хамгаалагч сургалтын албатай уулзалт ярилцлага, сургуультай танилцах өдөрлөг 2023 оны 3 дугаар сарын 25-наас 29-ний хооронд үргэлжилнэ. 2023 оны 3 дугаар сарын 30-нд бэлтгэл ангид элсэн суралцах сурагчдын бүртгэлтэй иймэйл хаягаар танилцах хичээл, ярилцлагын хариу очно. Бэлтгэл ангид элсэн суралцах эрхээ авсан сурагчид 2023 оны 3 дугаар сарын 31-ний өдөр сургууль дээрээ ирж бүртгэлээ баталгаажуулна. Дэлгэрэнгүй мэдээллийг www.оюунлаг.edu.mn хаягаар орж авна уу.